Доктор Эдвин Луис Кол. Түгэлдэрсэн эр хүн. 2 дугаар бүлэг. Кананаас хахацсагсд. Хотоос алс, нарсан ойгоор бүчүүлсэн тоодгор модон байшинд өрнөх төр орон цоглон дээр миний үг хэлэх ээлж ир гүв. Би юу юм юу хийх? Юу хэлэхээ сайн мэдэж байла. Ямар ч эргэлзээ байсангүй. Юу болох талаар таамагчгүй. Ааны зөгсөх ирчүүдийн өмн гарх их шинд голоос минь нэг л юр үгүй хөөр баярын мэдрэмж гизэгдэж байла. Миний бие өвөлдлөл бүрийнхэн өмнө заншил ёсоор хийдэг зүйлээ үлдэн тэдгээр иртчүүдийг эзэн Есүс Христийн тунгаглалд өдөрдөж дараа нь зөвшөлтслийн залбиралд хөтлөв. Тэгээд тэднийг суудалда тухалж авахас өртөн нүдрөө нэгсэлж хагад бурхны тушаалыг өглөө. Хэрв өнөөдөр энэ газар хөл тавын зогсоо ирэхэм та завхаар садар самун Гхом sex харилцаа, цус ойртох болоод, эсвэл гар ханглахын зуршилд дондшин, порнод идэшэн, сексийн талаар хийсвэрлэн бодох гэгчлэн, зөвсөн зүйлийн сексийн нүгэлд орооцсолдод байгаа бол би таныг назарын Есүс Христийн нэрээр гимшиж, Есүс Христийн өдрүүллэр болно. Ариун сүнсний хүчээр Бурхан автаага зөв харилцаагаас сэрген тогтоохыг тушааж байна. Өрөө тэр аяра нам болоо. Хитэн цагийн өмнө тун жихтэй байдлаар хуудс цаасан төр ирээ чигдсэн тидгэр өвс өдгөө агаар дундуур цахилгаан гүйдэл мэт маналцтал цавчад авла. Тэгтэл команд апбугэлтэ ерчүүд маань нэгэн зэргийн тесрэлтэр тэнгир өд гараа парк хийдэл сонгон бурханд махтал хүндэтгэл өргөн хашигтцааж эхэлхэн төр. Ариун сүнс уулан дээрх тэрхүү чуулган дотор оволцсон давлгаалахт тэрхүү аимшигтай шудраг асуултад зэрлэг содон хариулт авчирсэн бизнесмен, номлогч, ажилчин, хөнгөн залуу тэтгээр иргэүүд бүгдд нь зүвгчиг хэрэгтэй байж. Тэд өдөрдлгээр хангагдаж байж. Хатуучглаа хамаагүй. Тэд бурхны дуу хоолойг сонсхийг хүссэн хайж байж. Аяншиж цөксөн айл ал. Хариулт олдохгүй асуултууд нь цих тавиад өгөх агууга өөрчлөлтийг ахуй амьдралдаа авчрахын төлөө голоосо аниргүй бархирч байжээ. Эдрайлийн цолгүй хөөгтүүдийн нэгэн адил 20-р зууны эртчүүдж амлагдсан газар боיו Кананыг мөрөөсөн. Канан бол асуудлууд шийдвэрлэгдэж, зөрчлүүд цэглэгдэж, харилцаанууд шинээр сэргээгддэг амьдрал. Канан бол хүч чадал ба үр шимийн амьдрал. Тэд Канануудхийг үгүйлсээр. Тэгвэл би яг одоо та бүхэнд Канануудхийн ууц руу таг хийгээд энэ нь таны амьдралд ямар утга агуулга илэрхийлэхийг хэлж өгмөр байна. Канам нотхын хизээд бурхны зүгээс хүн төрлөختдөнд зориулсан төглөлдürсөн потенциалын билэгдлийг төлөөлсөр ирсэн буюу. Канам бол амьдралд маань бурхны амлалтууд биелдэг. Бурхан хүмүүсийнхээ потенциалыг хувьчлан болон хувьсгалчлан аль аль талараар нь төглөлдürшүүлдэг газар. Тэ инхүү инэн тэдний сүнс, сэтгэл мэдрэмж, махбод гэрлэлд, өрх хөөхд, ажил мэрэгжил бүх зүйд нөлөөлнө. Хоочин Грэнд бурхан Израильчуудыг Египтийн боолчлолоос чөлөөснөх өдрөө Канаан нутагт амдрын суулгахийг хүсч байв. Израильчууд тэр газарт итэглэр ажид төрж, бурхан тэдэнд амласан бүхнээ биелүүлэх учиртай байжээ. Харин өдгөө таны ховд Канаан гэдэг нь бурхан таныг итэглэр амьдруулахыг хүсч буй тэр газар гэдгийг та ойлгох ёстой. Тэр газар тал бурхан амлалтуудаа амьдралд тань биелүүлнэ. Тэр газар талд бодит цаалин хан оргөлд хүрч чадна. Шангрила бол уран төсөөлөл. Канаан бол бодит. Харамсалтай нь израилчууд Канаанд хүрч чадаагүй. 1-р Коринт 10-р бүлэгтчихсаасан тэрхүү 5 шалтгааны улмаас тэд Канаанд орж чадсангүй. Яг энэ 5 шалтгааны улмаас өнөөгийн ирчүүд амьдралынх нь төгс дүүрэн байдаллох Канааны utakтай хөл тавьж чадахгүй юм. Бурхан ирчүүдийг агэр ажил бизнес Эцэг хүүхдийн харилцаа эрдэн боловсруулал ороо канаа нутагта амар жимэр аж төрөсэй гэж хүсдэг. Гэхдээ ирчүүд маань арга гэртэж, ажил хэрэгтэж харилцаан дээрэж төгөлдөрсөж чадахгүй. Дундуурхан цацмагхан потенциалтай ирчүүд. Эднийг нэгнээд таач багтаж байж болох. Эсвэл таны амд нөхөрч игнэж байж мэдих. Мөнөөх үндсэн таван нүгэл өнөөдөрч ирчүүдийг маань талхахлан. Потенциалын хан оройт нь хүрэхэс хорсоор байна. Тэгэхээр өнөө хүндсэн 5 цол маань энэ байна. 1. Тачаал. Тачаал гэхээр заавал ч ү сексийн тачаал байх албагүй. Сексийн тачаалын талаар бид дараажич ярилцсна. Харин одоо бид бурхны болол бусдын бол, өртөхөр өөртөө ханал авчрах сдэл дээр суйралсан тачаалын тухай өгүүлж байна. Энэ бол би, эн бол, би юу хүсч байн дээр суйралсан эзэмдүүлэл. Энэ бол махан биеийн ханал боيو сэтгэл ханамж. Богуд, хайр нь бурхных бөгөөд жинхэнэ хайр ямагт өгдөг. Бурхан өөрийнхөө хайрын объектийг хайраараа хандахыг хүсдэг. Бурхан дэлхийг өнөхээр хайрлсан учраас цорьын ганц хайртай хүүгээ өгчээ. Бурхан бол хайр. Хайр ямагт өгдөг. Харин тачаал авахыг л хүснэ. Үндсэндээ амиал боддог гэсэн үг. Хайр өгдөг. Тачаал авдаг. Амьдралын зөв чиг нь бүхлээрээ энэ хоёрын хооронд л хуваагддаг. Эзраил шууд Египетэд эзэмчиж байсан бүхэндээ иргэн сувдаглаж эхэлж. Хөлн Канаан руу зөвлөвч зөрхөн харин Египет рүү буцсаар байв. Тэд Бурхныг хайрлагсад гэхээсээ илүү тав тухт дурлагсад байжээ. Эрэхтэй эсвэл эмгтэй хүн тач чадж байгааг та өнөөдөр хилж чадна. Тэд бустын өртөхөр өөрийгөө л хангахайг хүсдэг. Мон энэл шинжэр та хүнийг хайрлаж байгааг нь хилж чадна. Өчиг нь хайрладаг хүн өөрийнхөө өртөгөр хайртай хүмүүстэй хангахийг эрмэлздэг. Гэрэлсэн эр хүн гагцху өөрийнхөө бэлгийн дур хүслийг хангаад, гэргийгээ сэтгэл дундуур үлдээвэл тэрвэр сексийн тал дээр татшиадж байгаа хэрэг. Залуухан бүсхэд хайр сэтгэлээ зарлах хар хүн. Гагцху сексийнхээ дур хүслийг хангасаар адагта бүсхүүг нүүрэн дэс сүвхтэ, нүдэн дээ нулимстай үлдээгээд одовл. Тэлбэр зөвхөн татшиадсан л явдал байжээ. Уггүй бол төлбөрийн картыг төрөл төрлөөр нь хэрэглэн ар гэрээ төжээхийн төлөө нойр хоолгүй зүтгэх, ир нөхрөө төлж баршгүй их хөрөнд унгах, ихнэр хүний үйлдэлгийг тачаал гэхээс өөрөөр нэрлэхгүй. Корпорацууд нэгэн нөгөөгөөс өрсөн тачаалддаг. Тэр байтугай улс үндэстнүүд ч бие биеийнхээ эсрэг тачаалддаг. Тэгэхэр одоо та хүмүүс хайрлаж байна уу? Тачаалдаж байна уу гэдгийг өөрөө тодорхойлж чадахар боллоо. Өнөөдөр эргэхтэй, бас эмхтэй хүмүүс тачаалаас болж потенциалынхан оргөлдхүрч чадахгүй явна. 2. шүтэн шүтэх. Шүтэн шүтлэг гэдэг нь аль нэг зүйлийг бурхнаас дээгүр үнэлж, түүндээ өөрийгөө зэрэглэх хүмүүний бүтээдэг үнэлгээний систем юм. Эргэх хүч, эргэмсэг оршихуй, боловсрол, мөнгө, бизнес, шашин, альдар нэр, эго, порнограф эдгээр нь бүгд шүтэн болж чадна. Зарим эрчүүд бизнестэ шүтэн мөргөн. Нөгөний спорт болон 100 цанглийн хээн сүмд мөргөн. Үлдсин хэсэг нь мөнгөний хөө чимэнд сүсэлэн сөгдөн. Зарим үйлчлэгч нарын хувьд үйлчлэл нь шүтэн болдог. Үйлчлэлдээ хамаг байдлаа зориулснаасаа болж бурханыг хөндөтгөж, түүний оршигт хүссэн хүлээж твэнд үйлчлэх цаггүй болдог. Харин нэг хэсгийнх нь гэрийн хойморт зургт гэдэг шүтэн залаатай. Бүх төрлийн порнографианд шүтэн мөргөн. Порнографийн хүний оюун ухааны дотор өөрийгөө хангаж, өөрийгөө бүрэн зариулах хийсвэр төсөөлөл юм. Дөр төрөх бүтээх чадвар дээр нь сувирлдэг. Phoenixд хийсэн нэгэн оройн цуглаан дээр би энэ тухай хэлэв. Тэгтэл нэг эмэгтэй надад зургтар гардаг савангийн дуурууд төөнд асар хүчтэй нөлөөлдөг булсны улмаас тэр байд заримдаа бүр хідэн цагаарч хамаагүй унбдаг фантаз сек амьдралтай булсан тухайгаа өгүүлсэн юм үнийхээ дараа тэрвэр ер нөхөртөөч оройн хоолыг нь хийж өгөх тийхээгүй болтлос сүлддэг аж. Энэ бүхэн түүний ховд архинд донтохоосч дур байсныг тэрвэр нээж үлээ. Өнөөдөр Америк орнд корпораци амдрал шүтлгийн шинж чанартай болсныг олон жишээ гэрчлдэг. Ерчүүд компанийхаа төлөө ар гүрийнхэн амдралыг золионд гаргана. Олон жүжигчд өөрийгөө шүтдэг. Метач хинч ийм байдалд орж болохч. Шүтэн бишрэгчдийнхэн зүгэс түүнд хүзүүлэх бишрэлийн улмаас тэд ийм байдалд амархан өртдөг. Шүтэн шүдлгээс олж ирчүүд потенциалынхан өргөлдөж хүрт чадахгүй. Амин хөв, ар гэр, ажил мэрэгжил, сүнсний амьдрал бүхий л тал дээр. Гур садарсамн. Гэрлэлтэй сүмнөх секс. Үнэн дэнд бүх төрлийн сексийг нүгэл хамаарна. Ким бол гим Яаж ч галиглаж үсгэлсэн бэ? Орчин цагт гэрлэлтээ сүмних садар самун шиг алдартай, секси ёс бус байдал шиг хүлэн зөвшөөрч, талхархан дэмждэг зүйл үгүй болж байна. Библиэс бусад бүх хил газар. Эрчүүд үүнийг галдан шатааж, эсрэг үүсэж, тэр бүхэл цовдлохыг хүсдэгэнч гайхах зүйлийг биш болж. Тэгвч бурхны үг. Итгэлийн стандартыг тогтон, зан үйлдлийн журмыг зан, бурхны зан чондрыг ээлчилсэн хിവэр байна. BCS-с Samsung David зэрэг хүмүүсийн тухай уншигтал Sexy Gaming үр дагаврын талаар амин чухал сургамж авч чадна. Харамсалтай нь дохио одооч хангин сар байна. Амьдралынхан олон талбар дээр потенциалаа хөгжүүлж байх ёстой ирчүүд маань Sexy Games-ээс болж араасаа хэлхэлдэн дөнглөгдсөр байна. Гэрэлсэн гэрлээгүй хөвшин залуу ирчүүд маань татас авалггүйгээр тавьж яг болдоггүй хүсэл, дур амтчил, хүсэл тачаал, өдөөлтөө эзэмдүүлсэр. Бурхны бүтээхийг зорьсон нэгэн болж чадахгүй явна. Ирчүүдийн үйлчлэл хоцрогдож, эсвэл хаягдัจээ. Ирчүүдийн зам чанар дөрөө үлбөр болжээ. Есүстэй хамт сэнтид залрах амлалт нь гагцху ялагч хүмээ дуудагдах хүмүүстэл зориулагдсныг бүү мартаарай. Ялагчид бол бурханлаг ололтд хөрөгчд юм. Өөрингээс кананутагтаас сууршиж, ир хүнийхээ потенциалыг төгөлдөршилд тултал хөгжүүлэх завшаан ир хүн бүрт бий. Эдройн ирчүүд садар самуунд хутгалдсанаар кананыг хизээж харалгүй цөлд амиа барсан. Өдгөөч бурханы зүгөөс амьдралтан зариулсан хамаг сайн сайхныг хүртэж чадалгүй. Ёс суртахууны болчигт дөрвөн хөлс цор. Эцэстэй цөлд өвчих өргөцсөөр буй ирчүүд үй олнороо байна. Бурхан үүнийг тэртеж хүсээгүй өдгөөч хүсэхгүй. 4. Хиristик сорихгүй. Хиристик загалмаа дэрээсээ буугаад ирэх юм. Гоочлж байсан хүмүүс нь үнэн дэ түүник сөрж байсан. Хиристик сөрөх гэдэг нь бурхнаас түүний хүсэлтэд тэрсэлсэн зүйлийг эсвэл түүний зан чанарт нийцсэхгүй зүйлийг үйлдэхийг шаардахыг хэлнэ. Өнөөдөрч иртчүүд загалмайн авралыг үл хэрэгсэн. Авралт хүргэх ямар нэгэн өөр арга зам гаргаж өгөхыг бурхнаас шаардахта Израильчуудаас өөрчхүй зүйл үйлдэсээр байна. Бизнестээ ходол хэлж, хуурамч эхлэх атла Бурханаас хөгжил цэцэглэлт ерөөл шаардах нь Христик сорих үйлдэл мөн. Гаж буруу гэдгийг нь мэдсээр атлаа. Завхраллын зам хөөх ирдчүүд ч. Эцэг ихийнхэн бурханлаг зөвлөгөөг оогоох хөөхтүүд чуулгана бурхны үг хийгээд залбиралдар бос. Харин нийгмийн програмдэр байгуулахыг пастрааса шаардах чуулгын гишүүд эсвэл авралын ашиг тусыг эдэлхийн зэрэгцээ нүглийн таашаалаас буцах санаагүй итгэх чд. Энд бүгд Христикийг сорьогч. Энийн идрайлик кананаас хагцуулсан юм шүү. Өнөөдөрч үүний улмаас эрт чүүд өөрийнхөө кананаас хагтсаар байна. Тав. Гомдол гаргах, бовтонах. Гомдол гарган бовтонах нь ердөөл сөрөг тунхаглалын хамгийн энгийн хэлбэр юм. Гомдлох, шүүмжлэх, сэв хайх, жив тарих энэ мэтчлэн өөр олон зүйлийг нийтд нь гомдол гарган бовтонах гэх Нэгдүгээр көринт 5 дугаар бүлэгт орчин цагт бидний түгээмэл хэрэглээд байдаггүй нэгэн нэг үгийг дөрцсөн буюу хараалч хий тухай өгүүлжээ. Хараалч гэдэг нь гужирдөгч зүхгэхч хараагч хүний хэлэх бөгөөд түүнийг а гэхэлэн саклах жууллаар шийдвэрлэхийг бурхан биднээс шаарддаг. Ийм үчихэн галч асрах аймодыг төөмөрддөг үлээ. Яаков 3:5. Хил иймэл байдаг. Ялгүй цохол. Төрмгилсэн санаа бодол, өгөөцсөн зөвшөлтсөн нь төгсгөлд үдэн ядалт. Дайсагнал хонцөгнлийн дөрлөлдсөн төүдгийг асааж өрхөн. Харин дөрлөлдсөн харилцаа нь ардаа үнс нормал үлдээдэг. Ерчүүд завсралгаанаар тамхилах зоура кампана. Эсвэл дараа га муучлан бовтна гатла. Дараа нь тушаал дэвшүүлсэнгүй гэж гомдлоо. Ерчүүд пастрийга муучлан гомдлоо. Хожим өр хүүхэд нь сайн мэдээг оошиохгүй байгаад гайхаша баран Ирчүүд Бурхны үгийг муучлан буутны хатлаа. Амжилт нь итгэлийн үр нөлөө хэрэгжихгүй байх юм хэмээн гомдлоо. Тэдний амжилт Канаан алга. Энэ таван гимиг харсан даруй надад нэгэн зүйл тойлоос тодорхой болсон юм. Эдгээр нь одооч ирчүүдийг дундуур потенциалтай амьдрахад хүргэгч үндсэн таван шалтгаан хивээр байл. Эдгээр нь бүхий л хүн төрлөختөнд нийтлэг ажээ. Бурхан ирчүүдийг амралт, ерөөл, амжилт Чадвар эх мэдлээд эзэн суух канаанутагт аваачхийг хүсдэг. Гэтэл нүглээс олж ирчүүд мань хизээч бурхны бүтээхийг зорсон нэгэн бол чадралгүй. Цүлд бидэрсэр өвхөж өрөгдсэрвэн. Юрдөөл тавхан нүгл. Оригоны цоглааныг чиглэн нэсэх хонгоцсон дотор бурхнаас өгөгдсөн өвөлбөрн эдгээр таван гимийн онцгойлон нэгдэн хандаж байв. Садар самун. Энэ хүчрэхэг үг нь ер бусын үр дүн авчирсэн. 265 эр цоглааны урд хэсэг рүү уралдан гарч ирээд. Борхны эр хүм байхын төлөө потенциалаа бүрэн төгс биелүүлэх чин хүслээр нүглэ гимшиж, зарим нь дуу тавив. Хоёр ханыг халттал дүүргсэн ирчүүдийн хоролдо борхны өмнө оволсон цогсон. Тэр шин борхны хүч үлэмж хүчрэхэж байж, борхны хөрөллт төр өөрчлөгдөг үе хүм ширхгэхч үлдсэнгүй. Яг одоо үүнийг уншиж суугаад тандч бас би адилхан тушаал өгчвэн. Хэрэгта сексийн ямарваа нэгэн төрлийн нүгэлт хэрэгдээд байгаа бол сууж байгаад чинь таны г임шил ба сэржлийн газар болог тэр орой тэдгэр ирчүүдийн зүрхэнд үйлцсэн тэр зүйлээ бурхан яг одоо таны дотор үйлдэхийг та зөвшөөрөх ёстой. Бурхан таныг таны ямагт ирмэлдэж явдаг тэр нэгэн ирхэн болгохыг хүсэж байна. Жинхэнэ ирхэн байхтун. Хэрэг уншигч та эмхтэй хүн бол жинхэнэ эмхтэй хүн байхтун. Тэр ирчүүд танихтаа л адил хүсэлт, асуулт, асуудал байсан. Өөрөөр хэлбэл би илээгүй потенциалын яг ижил шалтгаан байсан. Тэр өрөө миний бие хамаг байдгаараа тогтолж байв. Морхны хүч ирчүүдийг хөөрчилж, хоёр нүдний минь өмнө сүнсээр өсөгхөйг үзлээ. Юутай гайхалтай байваа. Гэхдээ дараа нь миний зүрх хааны цаана буй сая сая ирчүүдийн төлөө шархирсан. 20-р хэддгээр зууны эрдчүүдийн асуудал. Энэ цомхон бүлэг эсвэл үүний дараагийн бүлэг эрдчүүдэр хезгаарлагдахгүй гэдгийг би мэдэж байла. Тэр때 хаа нэгтэ энэ амралт цоглан нөхөрлөл конференцэд хизээч ирд шадахгүй хэдин сая эрдчүүд байгаа гэдгийг би мэдэж байла. Тэгтэл Оригоны жижиг чуулган дотор тэдгээр эрдчүүдийн төлөө нэгдэн залбирч байх үед Ариун сүнс надад ахиад цааш нүдэл хий гэж шивнэхийг би мэдэрсэ. Бурхны тушаалыг үндэстнээс үндэстэн хотхон хот нэгм газар бүрийн итэгдэг итэдгүй ирчүүдэд тун хаглах бодхоосч сүрдмээр Гэхдээ бурхан намайг яг үүний төлөө бэлтгэжэ гэдгийг би голоосо мэдэж байла. Тaa доктор Эдвен Луис Коллин төгөлдөрсөн ир хүн номын хоёрдугаар бүлгийг сонслоо.